Өнөөдөр болохоор дөрөвдөг өдөр байгаа. Тэгээ би нэгтгэд Монгол руу явна. Тэгээд одоо болохоор ийшээ нөгөө инсаны автобусных нь билетик авахгүй явж байгаа. Тэгвэл яг цагийнд болохоор ерөөсөө олдтгүй юм шиг байна лээ. Тэгээд дан хэрэгээ санаж байл миний өнөх лог өнөр би яг энэ нэгээр алхаад үхлийг явж байгаа юм. Тэгээд хэрэнгээр алхаад явж байна. Тэгтээ гайгүй шүү. Өмнө жил ахгүй бол тэгтээ гайгүй санагдаад байна. Тэгтээ бас л овоо халуудчихгүй юм. Харахгүй шүү. Ятчи хүн алхаж байгаа юм чи. Тэгээ одоо л ойрхон болохоор л алхаад байна шүү. Тэгээ би одоо барыг үрж гин. Ой, сасгаад дээм хурдан алхаад ирчлээ. Би төгсөн байна. Өмнө жилийнхээгөө одоо төгсөн байна. Айгуу дэжгүй алхацлаа. Энэ дэс ингээд түрүү орж таваад энэ яг энэ дэлгүүрт нь болохоор амар урамшуулттай урамшуулт хийжтэй зүгээр хоёр дэх нэмэг нь 22 гэсэн юм л байт юм. Яг үгүй зөндөө юм таахгүй юу яв их юм уу таа. Тэгээд тэгээд сабар миний мөнгө барьж чигээрээ дуусна шүү дээ. Тэгээ энэ том процесс юм. Аргач хэд 235 мянган won авч байгаа. Тэгээ түрүүн би 3 уруулын бүдэг аваад тэр нь 30 мянган won авлаа. Тэгээ бас нэг эмэг мэмэг бүгдчихсэн. Тэр нэг 20 мянган won. Нэг 25 6 л. Тэгээд баг мөнгө дөрчихвэн. Тэрөөс одоо тэгээд хэцэгтэй өгөөс ирэх бах уу? Ирснах гэх юм шиг амар юм атцаа. Би сая бүр уруулынхаа бүдгийг авах гэж байна. Тэндээ бол уруулын бүдгийг тестлээ. Уруул бүр улаан өнгөтэй болсон заяа. Тэгээ дээр нэмээд бүдцэн. За хавч наа. Хата хэрчвэн. Намаг өөрийн такси дээр өгсөн хэрэгтэй гэхдээ ойрхон ч санагдаад алхаж байна. Тэгээ бас алхахад би гайгүй юм. Бас тосон сууж болох юм байх гэх юм. Хөлийг эсвэл хөөсөн байдгийг. Эсэ дөрөв төрчмэн тэгэд одоо өнөөдөр цогцолсон. Үгүйд бол энд зөндөө байдаг үндэ хамгийн том руу н ороод ирэх миний байгаа газар дээр ойрхон. За би тэндээс яваад ингээ хөөгөөд ирчих. Өвчгүй. Ээжтэй яриад тэгээд ахмнууд юмнууд авч байна. Хин айгу хөөрхөн онгод. Дарахаар айгу хөөрхөн онгод. Тэг энэ тэгт авч явахаар амар их хэцүү болох юм шиг байна. Ээж яг нүү бахан бас гэр ахын хүн захиад байгаа хгүй юу? Ер нь бол өргөө ирэхэд гэр ахмнууд айгу дэжгүй үнтэй идэг. Зарим нь тэгт материал муутай л таа. Аа энэ дас хөөрхөн тавч байсан л шээ.
Тэгээ нас явчихвал ямар тэнийг юм бол бахан тэр ахын халаад явж идэлтэй. Танд яг ингээд юм авах гэсэн юм да. Энэ гэрт хэрэгтэй юу хэрэггүй юу? Тэгэхээр нас яваа тэгээд байна уу? Хүүхэн зүрхтэй юм уу тас? Гоё хатгах шүү дээ. Тэ ингэж байгаа камера холдуулж байгаа таарахгүй. Энэ яг хүүхэн. Би тэгтээ нэг иймэрхүү юм тавьж нэг ч чаддгүй юм дөө. Тэ бүгд талхар доош бүрж энэ ингэж нийт 3 дахвар доор нэг дахвар ингэж нийт 4 дахвар ахгүй. Тэгээд Дээрээс асууд бол авсан. Тэгтээ тэмд нь ер нь бол миний ах юм байгаа бол тэгтээ ээжийн зэгч байгаа. Одоо энэ шиг болохоор ер нь л миний сонирхлын юмнууд ороод ирж байгаа байхгүй. Тэг би сайн нэр амир хүрх юм авсан. Миний дараа. Ингээд би ингээд авах гэхээр дараа нэг би ашиглах уу ашиглахгүй болоо гэсэн юм амир хүм бодоод байна. Ми талхад их ер нь л тийм л юм бодож амьдэрч энэ. Оо энэ хараа. Би ийм юм хараа. Энэ ингээд 50000 гэж авахгүй. Оо 50000 гэж авахгүй баа. Би ийм юм өмнө 2 жил өмнө би нэг Монголоос 25 авсан шүү дээ. Тэгэхээр зарим ингээд гоё юм таа. Би болдог байл ингээд л. Дайс энэ үл мөн энэ ариу. Энэ супер материал дээр амар гоё цаа. Болдог байл өөрөө өмсч өмсч. Ийм юм нохоо айгу хитэжээд юм билий. Тэгээ ер нь хөцлөн данд жижиг гэн нохоо би зөндөө хавсан. Энэ бол гоё ноолом. Бар хүүхдээ уучгаар хэлчихээс тэгээ энэ тоглоом өглөөнүүдийн хамталтаа. Тоглоонууд нь ийм хөөрхөн зогсон. Оо мама. Энэ данд хүүхэн дуугарч Им барыг би бол зүгээр өөр авах нь. Магадгүй л гарсуу би бол. Гэр нохоны памперс үү. Гэр нохоны хөрх хөрх юм дээ. Энийг бол би барыг тавьчихсан шүү. Би барыг толгойг авчихвал. Нээ энэ хараа өнцөг нартаа. Хөрх мод. Би ингээ ирээд бүр ирээдүүд хэдэн жилийн дараа. Энэ хөрх юу толно. Чичгэн хавтаач. Одоохон болохгүй. Энд ингээ нэг хоолныхан элдөр мэлдөр нэм хөвхөн цашаа. Би зүгээр танаас сонирхолж байгаа юм. Сонирхолж байгаа шүү. За тэрнээс би чиндээс юм авахгүй л дээ. Энд дээ нөгөө одоо нөгөө юу гэдэг лээ? Нөгөө юм бүхэн. Нэг чичг мчид хэдэг баар маа. Тэгээ нөгөө өрсөлхийг үрсэл тийм их юм бит. Та одоо ий шиг хэлэг энэ зүгрүүл миний яг ахнууд байгаа та. Одоо энд л миний яг сонирхоод байгаа юм байгаа шүү дээ. Тэр нь аим хөөрхөн цаа. Би ер нь аим жижигхан юм нэг толооны төлөвний юм. Ийм дэвтэр ашиглахгүй. Одоо яг ашиглах нэг. Би дахиад энэ жилийн хугацаа 24 оноогоо авна. Бид хатаг юм. Тэр хөөрхөн төлөв дүн байгаа. Тэгээд Энэ аа юу хөөх юм бэ? Энэ шинэ тост юм байна. Яг
Ер нь бол намрын өнгөнүүдийн хүмүүс гаргаад авчих юм шиг юм.
Мэдгүй би юу ойлгохгүй. Гэхдээ ер нь л нэг хөөрхөн хөөрхөн. Нэг л байна. Энтэй ингээд бүр ингээд. Начиг ингээд цаган баган болсон юм дийл жоохон бичвэл. Яахан хэсэн жоохон хүүхдийн сонирхтыг юм чигсэн. Би бол бүгдийн сонирхтдаг байгаа. Энэ минь бол хөөрхөн мод. Цагийн баг сүүлийн хэсэг нь хаа. Энд дэс хөөрхөн хөөснө авчаар авчаар хөөрх юм уу. Эйдэг. Тэгтээ би энэ дэс бар махгүй хоо. Хоо энэ тоор шүү дээ. Гадаа бүр харанхуй болсон мэдэх шүү. Цаг угаасаа айгаа орой болсон юм шиг байна. Би зөв хүн дуудчихлаа. Одоо бэрэнгүүдний уйда саяас эмээ саа орж эмээд бас наас мал авсан.